Сайн бацхан уу. Өнөөдөр болцоод шилжилтийн зарчим ашиглан толгойн реакц хэрхэн олох тухай жишээ бодлого тий. За бидэнд А, С ба Ц, Б гэсэн хоёр биеэс бүрдэх хийц өгөгдсөн байна. Уг хийцэд П1, П2 болон Q гэсэн төвлөрсөн хүчүүдээс гадна 25 ньютон-метр модуль бүхий хос хүч үйлчилж байгаа гэж үзье. За, эхлээд цөмөрөө Б толгойн реакцийг тодорхойлъё. За, Б толгойн реакцийг тодорхойлохын тулд чөлөөний зэргийг нэгээр нэмэгдүүлж толгойн реакцуудыг нэгээр нь ээлжлэн тодорхойлно гэсэн үг. За, Б толгоор хөлгөөнтэй нугсан толгоор байгаа учраас түүний реакц нь RB гэсэн эерэг тэнхлэгийн дагуу чиглэсэн реакц байх ёстой. За, үүний тулд бид нар эхлээд RB реакцийг олохын тулд түүний чөлөөлөөд RB гэсэн реакцийг үйлчлүүлчихье. За, ингээд харах юм бол АЦ хэсэг хэсэг АЦ хэсэг хэсэг эн А цэгт хөдөлгөөнгүй бэхлэгээ буюу зоолт байгаа учраас А Ц хэсэг хөдлөхгүй. За, харин Ц Б гэсэн хэсэг маань Ц цэгийг тойрон эргэнэ гэсэн үг. За, энэ дээр биеуд ямар хөдөлгөөн хийж байгааг тодорхойлох нь маш чухал. За, тэгвэл зөвхөн Ц Б гэсэн бие маань Ц цэгийг тойрон хөдөлгөөн хийх учраас болцоод ажлын тэгш төлөвчээ. Болцоод ажлын тэгш төлөвчээ. За, Р Б урчхан түүний мөр 3 урчхан. За, энэ цөмөр RB гэсэн реакцаар үйлчлэхэд манай CB бий C цэгийг тойрон өчүүхэн баг дельта P2 гэсэн өнцгөөр эргэх боломжтой, хөдөлгөн их боломжтой гэж үзвэл RB үрчгэн дельта P2. За, P2 хүчний X тэнхлэг дээрх проекц нь P2 X гэд тэмдэглэлчвэл B-г нар зөв эргүүлнэ. За, энэ дээр манай эргэлтийн чиглэлийн эсрэг байгаа учраас түүний ажил сөрөг тэмдэгтэй нь хасхан P2 X урчхан C зэгтэй харьцангуй мөр 2 эргэлтийн өнцөг дельта P2. За, P2 Y гэсэн Y тэнхлэг дээрх проекц нь мөн адил нар зөв эргүүлэх учраас эргэлтийн чиглэлийн эсрэг байгаа учраас P2 Y-ийг урчхан мөрн CB-ийн дунд цэгт үйлчилж байгаа учраас энэ 3 гэсэн зай хагас буюу 1.5-ыг урчхан дельта P2 тэнцүү тэг гэсэн болцоод ашиглан тэгшлэгийг бичлээ. За, эндээс ховргалтын RB гэсэн үл мэдэгдэгчийг олъё. 3 RB хасхан 2-ыг өрчгөн P2 X
хасх нь 1.5 P2 Y урчих нь дельта P2 тэнцүү тэг. За эндээс дельта P2 тэгээс ялгаатай учраас нэгдүгээр үржигдэхүүн буюу хаалтан дотор байгаа илэрхийлэлт ихтэй тэнцүү байх ёстой гэсэн. Орхойлбол 3RB хасх нь 2P2X хасх нь 1.5P2Y тэнцүү тэг. За эндээс RB тэнцүү хоёр п 2x хасх нь нэмэх нь 1.5 п 2 y хуваах нь 3 хуваах нь 3. За энд p1 y за бодолт хийхэд амархан хэлбэр ойлгохын тулд идэвхтэй p1 p2 гэсэн хүчнүүдийнхээ x y тэнхлэг дээрх проекцийн олыг p1 хүч маань 45 градусын өнцөг үүсгэж байгаа учраас 20-ийг үрчих нь косинус 45 ингээ 1414 ньютон болно. За p1 y нь 20-ийг үрчих нь синус 45 градус 1414 ньютон. За P2 хүчний X тэнхлэг дээрх проекц гэдэг маань P2 хүч маань X тэнхлэгтэй 60 градусын өнцөг үүсгэж байгаа учраас P2-ыг үрчих нь косинус 60 градус буюу 10-ыг үрчих нь косинус 60 0.5 5 ньютон болно. За P2 хүчний Y тэнхлэг дээрх проекц нь P2-ыг үрчих нь синус 60 градус 10-ыг үрчих нь тэг 1866 буюу 866 ньютон болно. За энэ олсон проекцуудаа ашиглаад RB гэсэн реакцийг тодорхойлбол 2-ыг үрчих нь 5 нэмэх нь 1.5-ыг үрчих нь 866 хуваах нь 3. За ингээд тоотыг олвол 7 бүхэл Ардын мэгнэ 6633 ньютон гарна. За энэхүү бид нар Б толгойн реакцийг оллоо. За одоо бид нар дараагийн толгойн реакц олохын тулд ээлжлэн зөвхөн чөлөөний зэргийг нэг нэгээр нэмэгдүүлж ээлжлэн холбоосноос чөлөөлөх учраас би Б толгойг буцааж хэмнүүлдэгэд одоо XA гэсэн А толгойн реакци X нэхлэг дээрх проекц нь болохоор бодолт хий. За үүний тулд би А-цгийн хөдөлгөөний А-цэгт болохоор хөдөлгөөнгүй зоолт буюу бэхлэгээ үйлчилж байгаа учраас ямар ч хөдөлгөөн ирэх боломжгүй. Тэгэхээр X-ийн дагуу давших боломжгүй мөн А-цгийг тойрох хөдөлгөөн хориглогдсон байна гэсэн үг. За ингэхээр би зөвхөн X тэнхлэгийн дагуу давших боломжтой байхаар холбоосноос чөлөөлөл хөдөлгөөний чөлөөний зэргийг нэгээр нэмэгдүүлнэ гэсэн үг тийм ээ.
За энэ тохиолдолд зөвхөн X зэрэглэгийн дагуу давших боломжтой болно гэсэн. За тэгвэл энэ тохиолдолд манай A зэрэг X гэсэн реакцийн үйлчлэхэд X зэрэглэгийн дагуу ямар нэгэн болцоод хүчөөхөн багч гэсэн бидний бодол санаанд сэтгэж авсан дельта S гэсэн хүчөөхөн баг шилжилтийг хийх боломжтой болж байна гэсэн. За энэ тохиолдолд биеуд ямар хөдөлгөөн хийх вэ? За энэ маань хөшүүн бие учраас АЦ гэсэн хэсэг маань давших хөдөлгөөн хийнэ. Давшин хөдлөнө. За тэгвэл АЦ гэсэн хэсэг маань давшин хөдлөх юм бол С зэргийн За энэ дэр өмнөх бодлогынхоо энэ эргэх хөдөлгөөний орчоод А C зэрэг маань X зэрэглэгийн дагуу ямар нэгэн дельта S C гэсэн өчүүхэн баг шилжилт хийх боломжтой болно гэсэн. За тэгвэл одоо бид B C хэсэг ямар хөдөлгөөн хийх вэ гэдгийг тодорхойлъё. За энэ тохиолдолд B зэрэг маань хөдөлгөөнтэй нугсан тулгуур бөгөөд X зэрэглэгийн дагуу давших хөдөлгөөн хийх боломжтой. Тэгэхээр BC гэсэн би яаж хөдөлж байсан ч түүний BC X зэрэглэгийн дагуу ямар нэгэн VB гэсэн хурдтайгаар хөдлөх боломжтой. Уралгүй ямар нэгэн дельта S B гэсэн шилжилт өчүүхэн багч гэсэн тийм ээ бидний сэтгэж авсан шилжилт хийх боломжтой гэсэн. За эндээс харахад C B гэсэн бие маань мөн адил давших хөдөлгөөн хийх юм байна. Ягаад тэгэхээр B ба C зэгүүдийн хурд параллел байгаа учраас давших хөдөлгөөн хийх юм байна. За тэгвэл энэ тохиолдолд бид нар бодолцоод чадлын төгсгөл бичээ. За X аг урчхин АЦ-ийн хурд. За нэмхэн P1X-ийг урчхин АЦ-ийн хурд. За энэ дээр B ишө чиглүүлээд P-ийг хүчээр бид нар X Y төглөрөө проекцсан байгаа. За бодолтоо хийхэд төгсгөл өчгөл хэлбэр байх үтнээс проекцуудыг дүрслэе. За тэгвэл P1X шилжилтийн чиглэл дагцж байгаа учраас ажлын чадлын төгсгөл нэмэхээр бичигдэнэ. За давш хөдөлгөөн хийж байгаа энэ тохиолдолд P1Y Q гэсэн хүчнүүдийн чадал болон ажил тэгтэй тэнцвэн байна. Мөн M момент үхий хос хүчний ажил мөн адил тэгтэй тэнцвэн байна. За би 2 дугаар хэсэг буюу 2 дугаар би CB. CB-ийн хувьд X зэрэглэгийн дагуу давшин хөдлөн. За энэ тохиолдолд P2Y гэсэн хүчний чадал тэгтэй тэнцвэн харин P2X гэсэн хүчний хувь чадлын төгсгөл өчвөл за шилжилтийн төгөлөл хүчний үйлчлэлийн төгөл хоёр эсрэг байгаа учраас хасах тэмдэгтэй P2X-ийг үрчгэн за B-ийн хурд тэнцүү тэг. За энэ дээр яагаад B-ийн хурдаар үржүүлж байгаа юм бэ гэхээр давш хөдөлгөөн хийж байгаа учраас нэгдүгээр би давшин хөдөлж байгаа. Тэгэхээр түүний А цэг, за энэ P1 хүч үйлчилж байгаа цэг
цээцэг болон ерөнхийдөө нэгдүгээр биеийн бүх цэгүүдийн хурд ижилхэн БЦ буюу БА байна. За хоёрдугаар бие мөн адил давшин үдлж байгаа учраас хоёрдугаар биеийн цээцэг БЦ болон Т2 хүчүүлж байгаа энэ цэгийн хурд ч мөн адил В адилхан бүгд адилхан байна. За эндээс АБ цэгүүдийн хурд ижилхэн болох нь харагдж байна. За тэгвэл чадлын төвшлөлөө хувирган бичвэл X АД-ээр нэмэх нь P1X хасах нь P2X. За урчих нь АБ цэгүүдийн хурд ижил учраас VA-г гадна гаргачвал тэнцүүтик. За энэ дээр бид нар XA реакцийн үйлчлэлээр би өчүүхэн баг боловч гэсэн шилжилт хийх боломжтой учраас АЦ-ийн хурд тгээс ялгаатай байна. За инхээр 2 тооны уржуур тэгтэй тэнцүү байхын тулд аль нэг нь тэгтэй тэнцүү байх ёстой. Тэгэхээр XA дээр нэмэх нь P1X хасах нь P2X гэсэн хаалтан доторх илэрхийлэлт ихтэй тэнцүү байх нь тодорхойллоо. За эндээс бид нар XA гэсэн реакцийг олвол P2X-с хасах нь P1X болж ийн гэсэн. За тэгвэл цөмөрөө утгыг орлуулбал P2X 5 P1X хасах нь 1414 буюу хасах тэмдэгтэй 914 ньютон боллоо. За одоо ээлжлээд дараагийн реакц буюу Y-га гэсэн реакцийг олъё. За үүний тулд бид нар за хүүхдүүдийн зургийг бол дахин зурх ёстой. Би цаг ашиглах үднээс нэг зурга ашиглаад зурчээ. За ингэхдээ би эхлээд эхний бодлогын тэмдэглэсэн хэсгүүдээ өөрчилчихье. Энэ бид нар ашиглсан гэсэн. За. За одоо цөмөр харъя. YA гэсэн реакцийг олохын тулд би зоолтыг өөрчлөөд чөлөөний зэргийг нэгээр нэмэгдүүлэн би Y тэнхлэгийн зөвхөн Y тэнхлэгийн дагуу давших боломжтой. Давших хөдөлгөөн хийх боломжтой байхаар Y-а гэсэн реакц үүсгэлчилчихье. За энэ тохиолдолд хөшүүнээр чөлөөлнө гэсэн үг тийм ээ. Энд хөшүүн олбогдсон байна. Тэгэхээр манай бие зөвхөн Y тэнхлэгийн дагуу давших боломжтой. За энэ тохиолдолд би Y тэнхлэгийн дагуу ямар нэгэн өчүүхэн баг ч гэсэн дельта S-а гэсэн шилжилтийг хийх боломжтой. За тэгвэл АЦ гэсэн бий. Энэ тохиолдолд АЦ гэсэн бий. Давших хөдөлгөөн хийн. АЦ хэсэг давших хөдөлгөөн хийн. За Цэцгийн хурд. Ийг давших хөдөлгөөн их учраас Цэцгийн хурд их дээшээ чиглэсэн. А. Цэцгийн хурдтайгаа адилхан параллел байх ёстой уруулвал Цэцэг маань дельта СЦ гэсэн өчүүхэн баг шилжилтийг Y тэнхлэгийн дагуу шилжилтийх боломжтой болж байна гэсэн. За тэгвэл цөмөрөө одоо БЦ хэсэг БЦ би ямар хөдөлгөөн хийх тодорхойлъё. БЦ. За БЦ би ямар хөдөлгөөн хийх вэ гэдгийг тодорхойлохын тулд би С болон БЦ-гүүдийн хурдыг хурдны чиглэлүүдийг мэдчих шаардлагатай. За БЦ гэсэн ямар хөдөлгөөн хийх байсан ч БЦ маань зөвхөн X тэнхлэгийн дагуу давших хөдөлгөөн их боломжтой. Тэгэхээр БЦ-ийн
хурдны вектор нэг бол энэ x-ийн эргэт чиглэлийн дагуу эсвэл y-ийн x-ийн сөрөг чиглэлийн дагуу чиглэсэн x цэнхлэгтэй параллел ийм вектор байна гэсэн үг. За энэ b цэгийн хурд нэг чиглэл ямар байхаас үл хамааран b c цэгийн хурд хурдны векторт перпендикуляр шулуун татыг мөн b цэгийн хурдад перпендикуляр шулуун татыг. За энэ b ба c цэгүүдийн хурдад татсан перпендикулярын огтлолыг би k цэг гэд тэмдэглэвэл k цэг гэж тэмдэглэвэл за манай bc гэсэн би маань кактор эргэх боломжтой болж байна гэсэн. bc би k цэгийг тойрон эргэх хөдөлгөөн хийнэ гэсэн. Өчүүхэн баг ч гэсэн к цэгийг тойроод ямар нэгэн өчүүхэн баг бидний санаанд төсөөлж авсан дельта p2 гэсэн өнцгөөр тойр эргэх боломжтой. За энд болцоод ажлын тэгштгэл хүчээ. За y-га давш хөдөлгөөн хийнэ. АЦ гэсэн бие маань давшин хөдлөж байгаа учраас Y-гаар яг зэгурчхэн шилжилт дельта S А. За P1X гэсэн хүчний ажил тэгтэй тэнцүү байна. Ягаад тэгэхээр шилжилт ба хүчний хоорондох өнцөг 90 градус байгаа учраас косинус 90 градус солилцсон перпендикуляр байгаа учраас ажил хийгдэхгүй гэсэн үг. За P1Y хүчний хувьд шилжилтийн эсрэг чиглэж байгаа учраас хасх нь P1Y урчих нь дельта S А. За момент M хос хүч момент ажил нь тэгтэй тэнцүү байна. Q хүч Q төвлөрсөн хүчний ажил шилжилтийн эсрэг чиглэж байгаа учраас хасах тэмдэгтэй дельта S А байна. За ингээд BC B-ийн хэсгээр орохоор харах юм бол BC B маань K цэгийг тойр эргэж байгаа нар зөв эргэж байгаа юм байна. За тэгвэл P2X хүч B-г нар зөв эргүүлж байгаа учраас түүний ажил нэмэх утгатаа P2X-ийг үрчих нь мөр хүчний мөр. За эргэлтийн өнцөг дельта p 2. За p2y p2y k цэгийг тойруулан b-ийг нар буруу эргүүлэх үйлчлэл үзүүлэх учраас эргэлтийн чиглэл хүчний эргүүлэх чиглэл эсрэг байгаа учраас түүний ажил хасах p2y. За мөр нь 1.5 урчхан дельта p 2 тэнцүү тэг. За тэгэхээр бид нар одоо дельта s а дельта p 2-ыг хооронд нь холбож нэг нь нөгөө бүр нь илэрхийлэх ёстой. За үүний тулд бидэнд энэ 1 2 дугаар b-ийг холбож байгаа c цэгийн шилжилтээр дамжуулна гэсэн үг. За тэгвэл 1 дугаар b-ийн c цэгийн шилжилт нь 1-р бие давш хөдөлгөөн хийж байгаа учраас а цэгийн шилжилттэй тэнцүү байна. Харин 2-р биеийн хувьд c цэгийн шилжилт нь эргэх хөдөлгөөн хийж байгаа k цэгийг тойрон. Тэгвэл ck урчих нь эргэлтийн өнцөг дельта p 2. За ck. Ck замайн 3 гэж өгөгдсөн. Тэгэхээр 3-ыг урчих нь дельта p 2 болох юм байна. За эндээс хувиргалт хийвэл хувиргалтын y-га реакц бол y-а хасх нь p1 y хасх нь q урчих нь. За дельта S А-гийн оронд би
3-ийн үрчих нь дельта пи 2 гэж орлуулъя. За, нэмэх нь, нэмэх нь 2 p2 x хасах нь 1.5 p1 y урчих нь дельта пи 2 тэнцүү тэг. За, эндээс дельта пи 2-ыг хаалтны өмнө гаргаад бусад гишүүдийг эмхтгэн бичвэл 2 тооны үржигтгэн гарах бөгөөд, за, энэ 2 тооны үржигтгэн тэгтэй тэнцүү байхын тулд аль нэг нь тэгтэй тэнцүү байх ёстой. За, эндээс харах юм бол дельта пи 2 маань тэгээс ялгаатай учраас хаалтан доторх илэрхийлэл тэгтэй тэнцүү байх ёстой гэсэн. За, C-цгийн шилжилт A-цгийн өчүүхэн баг шилжилттэй тэнцүү бөгөөд 3 дельта пи 2 гэсэн нөхцөлийг ашиглан хувиргалт хий. За, y a хасах нь p1 y хасах нь q урчих нь дельта s a. За, дельта s a гаранд би 3-ыг урчих нь дельта пи 2 орлуулъя. За, нэмэх нь 2 P2X хасах нь 1.5-ыг урчих нь P1 Y урчих нь дельта пи 2 тэнцүү тэг. За, энд дельта пи 2-ыг хаалтны гадна гаргавал 3 Y A хасах нь 3-ыг урчих нь P1 Y хасах нь 3 q нэмэх нь 2 p2 x хасах нь 1.5 p1 y урчих нь дельта пи 2 тэнцүү тэг. За, энд 2 тооны үржигт тэгтэй тэнцүү байхын тулд аль нэг нь тэгтэй тэнцүү байх нь хангалттай байдаг. За, манай тохиолдолд болохоор бидний санаанда төсөөлөн авсан дельта пи 2 гэсэн болцоод эргэлтийн өнцг маань тгээс ялгаатай учраас хаалтан доторх илэрхийлэлтэй тэнцүү байх ёстой. За, үүнээс y a гэсэн реакцийг тодорхойлвол 3-ыг урчих нь p1 y нэмэх нь 3 q нэмэх. За, энэ дээр нэмэх нь 1.5 p1 y хасах нь 2-ыг урчих нь p2 x хуваах нь 3 тэнцүү. За, 3 p1 y 14.14 нэмэх нь 3-ыг урчих нь 50 нэмэх нь 1.5-ыг урчих нь p1 y 14. За, энэ дээр энэ p2 y юм байна шүү дээ, тийм ээ, p2 y энэ p2 y p2 y нь 866 хасах нь 2-ыг урчих нь 5 p2 x 5 хуваах нь 3. За, ингээд тоон утгыг орлуулсан y a-гийн модулыг болвол 65 бүхэл 11,362 ньютон гэж гарлаа. За, одоо цөмөрөө золт а тулгуур маань хөдөлгөөнгүй золт байсан учраас x y
реакцийн олцсон. Одоо бид нар MA гэсэн моментиг олох ёстой. За энэ дээр чөлөөний зөвийг нэгээр нэмэгдүүлэх учраас би золтоо хөлгөөнгөө нусан тулгуураар солилоо. За ингээд манай би АЦ-ийг тойрон эргэх боломжтой болно гэсэн МА гэсэн моментиг үйлчлүүллээ. За МА моментиг олохын тулд цөмөрөө АЦ биеүүд АЦ болон БЦ бие ямар хөдөлгөө хийх харьяа. За АЦ бие маань АЦ-ийг тойрон эргэн зөвхөн эргэх хөдөлгөөн их боломжтой тийм ээ. АЦ-ийг тойрон эргэн. За энэ дээр ямар нэгэн өчүүхэн баг дельта P1 өнцгөр тойр эргэх боломжтой гэж үзье. За энэ тохиолдолд манай C-ийн хурд АЦ-д Бүтэн төглөр авах хэвээр АЦ бие маань эргэх хөдөлгөө хийж байгаа учраас За тэгвэл ЦЦ-ийн орд АЦ-д бүтэн төглөр эргэлтийн чиглэлийн дагуу байх хэвээр За тэгвэл БЦ бие маань ямар хөдөлгөө их вэ гэхээр За БЦ-ийн хурд Y тэнхлэг X тэнхлэгтэй X тэнхлэгийн дагуу чиглэх учраас БЦ-ийн хурдд перпендикуляр шулуунд тээ. За энэ БЦ-ийн хурдд перпендикуляр шулуунд татлаа. За БЦ би ямар хөдөлгөөн хийхийг тодорхойлохын тулд бид нар БЦ биеийн В ба Ц зүгүүдийн хурдд перпендикуляр шулуундтэй. За Ц зүгийн хурд Ц зүгийн хурдд перпендикуляр шулуун нь АЦ-г үргэлжлүүлнэ гэсэн. За энэ эдгээрийн огтлцсон зүгийг би КЦ гэж тэмдэглэвэл манай БЦ бие Каг тойрон дельта P2 өнцгөр эргэх боломжтой. За БЦ би К цэгийг тойрон эргэнэ гэсэн үг. За За тэгвэл цөмөрөө болцоод ажлын тэгштгэл өчөө. МА эргэлтийн болцоод эргэлтийн өнцөг дельта P1 P1 X P1 X биг нар зөө эргүүлэх учраас түүний ажил эргэлтийн чиглэлийн эсрэг очоос ажил нь хас тэмдэгтэй байна. P1 X-ийг өрчих нь мөр 3 дельта P1 За P1-ийг эргэн ажилтдаг АЦ-ийг дайран гарах учраас за M момент эргэлтийн чиглэл ижил байгаа учраас ажил эргэж утгатай байна дельта P1. За Q. Q хүч маань бийг нар зөв тойруулан эргүүлэх үйлчлэл үзүүлэх учраас түүний ажил хасах тэмдэгтэй Q үрчгэн мөрн 2 үрчгэн дельта P1. За BC биеийн хувьд харъя. BC биеийн хувьд P2X биг нар зөв эргүүлэх учраас за манай BC бие КЦ-ийг тойрон дельта P гэсэн болцоод өнцгөр эргэх боломжтой нар зөв эргэх боломжтой. За тэгэхээр P2X хүчний ажил эрг утгатай за мөрн за мөрн одоохондоо бидэнд мэдэгдэхгүй байгаа учраас энд би B' гэсэн зэрэг авчи.
За Б штрих К нэмэх нь энэ зай 2. Урчих нь дельта П 2. За П нэгийг бийг нар буруу эргүүлэх учраас түүний ажил хасах тэмдэгтэйгээр хасах нь P2Y мөрн 1.5 дельта P 2 тэнцүү тэг гэсэн хэлбэртэйгээр болцоод ажлын тэгштгэл бичигдлээ. За болцоод ажлын тэгштгэлээсээ MR реакцийг тодорхойлохын тулд эхлээд зумроо энэ дельта P1 дельта P2 гэсэн болцоод өнцгүүдэ холбоо. За ингэхийн тулд үүний тулд би АЦБ-ийн C цэгийн шилжилтийг олъё. АЦБ А-г тоор эргэж очоочраас C цэгийн шилжилт АЦ-г үржих нь дельта P1 байна. Харин 2 дугаар биеийн C цэгийн болцоод дельта СЦ шилжилт нь СК-г үржих нь дельта P2 байна гэсэн үг. За тэгвэл АЦ СК-г тодорхойлохын тулд цомороо А штрих С гурвалж нь С К Б штрих гурвалжнтай төсөөтэй гурвалжны төсөөтэй чанар ашиглан харьцаа бичээ. А штрихийг К Б штрих тарцуулсан харьцаа А цэг С Б штрихт харьцуулсан А штрих цэг С Б штрих тарцуулсан харьцаа болон А цэг С кад харьцуулсан харьцаатай тэнцүү байна. За эндээс А штрих С маань дөрв гэд мэдэгдэж байгаа. За С Б штрих нь 3 гэж мэдэгдэж байгаа. За тэгвэл энд хувиргалт хийм бичвэл А цэг урчих нь дельта П1 тэнцүү ЦК урчих нь дельта П2 байна. За эндээс А цэг ЦКд харьцуулсан харьцаанд дельта П2-ыг авах нь дельта П1 буюу за энэ А цэг ЦК-гийн харьцаа дүрийг авах нь 3 байна. За эндээс дельта P нэгийг урчих нь 4 тэнцүү 3-ыг урчих нь дельта P 2 буюу дельта P1 нь тэг зууны 75 дельта P 2 байна. За мөн бид нар БК штрихийг тодорхойлох ёстой. За БК штрихийг олохын тулд А штрихийг хуваах нь В штрих К дөрвийг хуваах нь 3 та тэнцүү. За эндээс БК штрих юу та тэнцүү авах нь ноль зууны 75-ыг үрчих нь А штрих буюу ноль зууны 75-ыг үрчих нь 5 гээд 3 зууны 75 гэж гарч ирж байна. За эдгээрийг ашиглан хувиргалт хий. За М А хасан 3-ыг үрчих нь P1 X нэмэх нь M хасах нь 2-ыг үрчих нь Q
За урчхан дельта пиний халтны гадна гаргаад түүний оронд 0.75 дельта пи 2 гэсэн утгыг орлуулъя. За энэ дээр 375 дээр нэмэх нь 2. 575-ыг үрчхэн P2X. За хасах нь 1.5-ыг үрчхэн P2Y. Халтан дэгээд үрчхэн Delta P2 тэнцүү T. За энд бид болцоо Delta P2 гэсэн эргэлтийн өнцөг маань тгээс ялгаатай учраас За эндээс үл мэдэгдэгчийг олвол хасах тэмдэгтээ 575-ыг үрчхэн P2X хасах нь 1.5 P2Y хуваах нь 1.75 нэмэх нь 3-ыг үрчхэн Пэник X хасхан момент нэмэх нь 2Q. За ингээд тоо утгуудыг орлуулсан бодвол B цэгийн А цэгийн момент маань 96 бүхэл 1406 ньютон метр гарч байна.